Намайг Пак Чон Ук гэдэг. Энэ хичээлийн цаг дээр Солонгосын авто замын суурь бүтэц болон зам тээврийн бодлогын ерөнхий байдлын тухай танилцуулах болно. Танилцуулах дараалал нь эхлээд Солонгосын зам тээврийн байгууллагын бүтэц, хууль эрх зүйн орчин, бодлого зэргийг танилцуулж, дараа нь авто замын дэд бүтцийн түүхийг үзэж, түүний дараа зам тээврийн бодлогуудыг танилцуулаад, эцэст нь энэ бүхнээс гарсан үр дүнд хүргэсэн бодлогууд амжилттай хэрэгжихэд нөлөөлсөн хүчин зүйлийг тайлбарлана. Солонгосын зам тээврийн асуудал эрхэлсэн засгийн газрын бүтцийг харж байна. Зам тээврийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагууд нь газар дэд бүтц, тээврийн яам, төрийн захиргаа, аюулгүй байдлын яам, цагдаагийн ерөнхий газрын харьяа төрийн байгууллагууд байна. Газар дэд бүтц, тээврийн яам нь зам тээвэртэй холбоотой бүхий л бодлого төлөвлөлтийг хариуцдаг бөгөөд төрийн захиргаа, аюулгүй байдлын яам, цагдаагийн ерөнхий газар нь гол төлөв замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах асуудлыг хариуцаж ажилладаг. Мөн үүнээс гадна засгийн газрын харьяа байгууллагууд байдаг бөгөөд эдгээр нь засгийн газрын захиалгатай ажлыг гүйцэтгэх болон шинэ бодлого төлөвлөлтөнд дэмжлэг үзүүлж ажилладаг. Солонгосын зам тээврийн тухай хуулийг танилцуулъя. Хууль бол бодлого хэрэгжүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлдэг бөгөөд хуулийг сайтар ажиглаж уншвал зам тээврийн асуудлыг цаг үеэр нь харьцуулж ойлгох боломжтой болно. 1960-аад онд Солонгосын дайны дараа улс үндэстний сэргээн босголтын эрен үед гол төлөв зам тээврийн ерөнхий ойлголтууд болох зам, тээвэр, тээврийн хэрэгсэлтэй холбоотой харилцааг зохицуулах авто замын тухай хууль, тээврийн хэрэгслээр хүн тээвэрлэх тухай хууль, тээврийн хэрэгслийн удирдлагын тухай хуулиуд батлагдж байсан. 1970-аад 1980-аад онд хүн ам хот суурин газруудад олноор шилжин суурших болсноор гол төлөв хотын зам тээврийн асуудлыг шийдвэрлэх зорилготой хуулиуд батлагдж байсан. Зам тээврийн аюулгүй байдлын тухай хууль, зогсоолын тухай хууль, хотын зам тээврийн бүтцийг эрчимжүүлэх тухай хууль зэрэг байдаг. 1990-ад онд авто замын сүлжээг өргөжүүлэх санхүүжилтийн их усүрийг бүрдүүлэх зорилгоор зам тээврийн дэд бүтцийн санхүүгийн тухай хууль батлагдсан бөгөөд авто замын бүтэц барихад хүрэлцэхгүй байгаа төсвийг бүрдүүлэх зорилгоор хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтыг идэвхжүүлэх, хувийн хэвшлийн хөрөнгийн их усүрийг татан төвлөрүүлэх тухай хуулийг баталсан. 1990-ад он гарсны дараа ITS-тэй холбоотой судалгаа, туршилтын төслүүд эхэлсэн бөгөөд үүнийг дагаж ухаалаг захимжуулалтын үндсэн хууль бий болсон. Хүмүүсийн амьдралын хүрээ дэлхийн хэмжээгээр томоохон хотуудын зам тээврийн асуудлыг зохицуулах зорилгоор мега хотуудын зам тээврийн тухай хуулийг тусгай хуулиар баталсан. Мөн зам тээврийн дэд бүтц болон тээврийн хэрэгсэлтэй холбоотой хөрөнгө оруулалтын төлөвлөгөөг нэгдсэн үр бүтээлтэй хэрэгжүүлэх зорилгоор улсын зам тээврийн тогтолцоог өрөөгөөжтэй ажилуулах аргачлал болгож улсын зам тээврийн нэгдсэн тогтолцоог сайжруулах тухай хуулийг баталсан. Тухай хууль нь улсын зам тээврийн сүлжээний төлөвлөгөө, зам тээврийн судалгаа хийж мэдээллийн сан байгуулах, дамжин суух нэгдсэн терминал, зам тээврийн тогтолцоог захимжуулах зэрэг олон чухал асуудлыг агуулдаг. 2000 он гарснаас хойш өргөн утгаараа цахим эринд шилжилт хийж, цахим засаглалыг бий болгох зорилгоор цахим засаглалын тухай хуулийг баталж, газар төлөвлөлт зэрэгтэй холбоотой үндсэн асуудлуудыг хөндсөн газрын тухай үндсэн хууль батлагдсан. Хэрэглэгч төвтэй зам тээвэр, байгаль орчинд ээлтэй зам тээврийг цогцлох зорилгоор хөгшид, хөгжлийн бэрхшээлтэй жирэмсэн хүмүүсийн замын хөдөлгөөнд оролцох тухай хууль, нийтийн тээврийг хөгжүүлэх тухай хууль, тогтвортой тээвэрлэлтийн тухай хууль, такси үйлчилгээний тухай хууль зэргийг баталсан. Харин сүүлийн үед жолоочгүй ухаалаг тээврийн хэрэгслийн эрен үед бэлтгэх зорилгоор ухаалаг тээврийн хэрэгслийг хэрэглээ болгох, дэмжих тухай хуулийг баталсан. Нэмж дурдахад Солонгосын бүх хуулийн агуулгыг улсын хууль, эрх зүйн мэдээллийн төв цахим хуудаснаас олж харж болно. Үргэлжлүүлэн Солонгосын зам тээврийн холбогдох бодлого төлөвлөгөөнүүдийг танилцуулъя. Бодлого төлөвлөгөөг хэрэгжүүлэх цар хүрээ, ерөнхийлөн зохицуулагч, хэрэгжүүлэх хугацаагаар нь ангилдаг. Хэрэгжүүлэх цар хүрээнээс хамааран улсын бодлого, орон нутгийн бодлого гэж хуваах бөгөөд ерөнхийлөн зохицуулагч нь газар, дэд бүтэц, тээврийн сайд, хотын дарга, аймаг мужийн засаг дарга, сумын засаг дарга нар байж болно. Мөн хугацаанаас хамааран 20 жил, 10 жилийн урт хугацааны, 5 жилийн дунд хугацааны,
жил бүрийн богино хугацааны төлөвлөгөөнүүд байна. Хүснэгтээс харж байгаачлан ерөнхийлөн зохицуулагч нь нэг эсвэл олон байх төлөвлөгөөч бас байна. Олон байгаа тохиолдолд төлөвлөгөө нь босоо тогтолцооны дагуу ерөнхий төлөвлөгөө дагалдах дэлгэрэнгүй төлөвлөгөөнөөс бүрдэнэ. Сая дурдсанчлан олон төлөвлөгөөнүүд босоо тогтолцоонд хамрагдах бөгөөд дагалдах төлөвлөгөө нь ерөнхий төлөвлөгөөнийхөө агуулгыг дагдаг. Зам тээврийн салбар дахь ерөнхий төлөвлөгөө бол улсын зам тээврийн сүлжээний ерөнхий төлөвлөгөө бөгөөд уг төлөвлөгөөнд үндэслэн салаа салбар бүрийн суурь бүтцийн төлөвлөгөө болон бодлогын шин чанартай төлөвлөгөөнүүдийг холбогдох хуулийн дагуу боловсруулдаг. Ингэснээр бодлого төлөвлөлтүүдийг улсын нэгдсэн нэг зорилгод чиглүүлэн өдөрдөн зохион байгуулах боломжтой болдог. Улсын зам тээврийн төлөвлөгөөний хэрэгжилтийн тогтолцоог харуулсан зураг байна. Улсын төлөвлөгөө урт, дунд, богино хугацааны төлөвлөгөөнөөс бүрдэх бөгөөд эрэлт хэрэгцээний судалгаанд шаардлагатай өгөгдөл мэдээллийг улсын нэгдсэн мэдээллийн сангаас татан авч ашигладаг. 30 тэрбум воноос дээш хэмжээтэй томоохон төслийн хувьд төсвийн үрэлгэн зарцуулалтаас урьдчилан сэргийлж, санхүүгийн сахилга батыг хангахын тулд хөрөнгө оруулалтын үнэлгээний журмын дагуу газар, дэд бүтц, тээврийн яам бус хөндлөнгийн байгууллага. Энэ нь улсын төсвийг хариуцдаг санхүү төлөвлөлтийн хүрээлэнгийн харьяа улсын хөрөнгө оруулалтын төвөөс урьдчилсан зүү судалгаа хийж төслийг батлуулдаг. Улсын төлөвлөгөөнд шаардлагадах зөв бөгөөд найдвартай өгөгдөл цуглуулахын тулд улсаас салбар бүрт судалгаа хийж мэдээллийн санг үүсгэх бөгөөд улсын төлөвлөгөө боловсруулалтанд заавал эдгээр өгөгдлийг ашиглахаар зааж өгсөн байдаг. 20 жилийн урт хугацааны төлөвлөгөө нь хамгийн үндсэн ерөнхий төлөвлөгөө болох бөгөөд тухайн бүс нутагт хэрэгжүүлэх үндсэн төлөвлөгөө байна. Улсын зам тээврийн сүлжээний ерөнхий төлөвлөгөө хамаарна. Хотын зам тээврийн ерөнхий төлөвлөгөөнд хотын зам тээврийн ерөнхий төлөвлөгөө байдаг бөгөөд мега хотын ерөнхий төлөвлөгөөнд мега хотын зам тээврийн ерөнхий төлөвлөгөө багтдаг. Мега хот гэдэг нь Сөүл хотоос гадна 6 хотыг мега хотоор тодорхойлж нэрлэдэг ба эдгээр хотуудыг эргэн тойрны бүс нутгийг хотын бүс хэмээн нэрлэдэг байна. 10 жилийн хугацааны төлөвлөгөөгөөр улсын авто замын сүлжээний нэгдсэн төлөвлөгөө, тогтвортой зам тээврийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, ухаалаг зам тээврийн тогтолцооны ерөнхий төлөвлөгөө зэргийг нэрлэж болно. 5 жилийн дунд хугацааны төлөвлөгөөгөөр автомашины бодлогын ерөнхий төлөвлөгөө, улсын зам тээврийн аюулгүй байдлын ерөнхий төлөвлөгөө, нийтийн тээврийн ерөнхий төлөвлөгөө, хөгшөд хөгжлийн бэрхшээлтэй жирэмсэн хүмүүсийг тээвэрлэх ерөнхий төлөвлөгөө, цахимжуулах төлөвлөгөө зэргийг нэрлэж болно. Жил бүр боловсруулдаг богино хугацааны төлөвлөгөө бол гол төлөв дээр дурдсан урт болон дунд хугацааны төлөвлөгөөг хэрэгжүүлэх төлөвлөгөө юм. Төлөвлөгөөний хүрээнд хэрэгжүүлэх бодит төслүүдийг тодорхой болгож шийдвэрлэсний дараа эдгээр төслүүдийн хөрөнгө оруулалтын төлөвлөгөөг жилээр нь наривчилж боловсруулна. Солонгосын авто замын суурь бүтцийн хөгжлийн түүхэн замналыг цаг хугацааны дараалалаар судалж үзье. 1950-ад онд нийт улс даяараа хүнд хэцүү цаг хугацааг туулж байсан. 1950 онд 3 жил үргэлжилсэн Солонгосын дайны үр хохирлоор аж үйлдвэр, зам, гүүр зэрэг бүхий л дэд бүтэц сүйтгэгдсэн байсан. Мэдээж энэ их дэд бүтцийн сэргээн засварлах хөрөнгө мөнгө болон хүн хүчинч гэсэн дутагдaltaй байлаа. Гадаадын зээл тусламжийн дэмжлэгээр эвдэрсэн зам, гүүрийг арайхийн засварлсан. Энэ үед Солонгос улс хөрөнгө мөнгө болон хүний нөөцөөр дутагдж байсан учраас гадны техник, технологи мэргэжилтнүүдийн тусалцаанд найдаж эдийн засгаа сэргээх бэлтгэлийг хийж байлаа. 1960-ад он гарснаар төр засгийн удирдан зохион байгуулсан төлөвлөгөөд эдийн засгийн хөгжлийн үе эхэллээ. 5 жилийн эдийн засгийн анх дугаар төлөвлөгөөг 1962 онд боловсруулж, эдийн засгийн төлөвлөгөө нь улсын хамгийн дээд ерөнхий төлөвлөгөөний хувьд уг төлөвлөгөөний дагуу улсын бүхий л бодлого төлөвлөлтүүд хэрэгждэг байлаа. Авто замын барилгын асуудалч энэхүү эдийн засгийн 5 жилийн төлөвлөгөөний дагуу төслүүдийг төлөвлөж хэрэгжүүлсэн. 1960-ад оны эдийн засгийн хөгжлийн төлөвлөгөөний зорилтыг тоомлвол эдийн засгийн өсөлтийг дэмжих суурь, аж үйлдвэр болон нийгмийн шууд бус хөрөнгийг энэ үед авто замыг хөгжүүлэх хуулийг боловсруулсан. Авто замын төлөвлөгөө боловсруулж, авто замын төрөл болон замыг хариуцах эзнийг зааж өгч, зам барих, арчлах зэрэг бүхий л харилцааг зохицуулсан авто замын тухай хуулийг батлав. Авто замын санхүүжилтийн их усврыг шийдвэрлэж, зам барих ажлыг идэвхжүүлэхийн тулд төлбөртэй замын зөвшөөрөл олгох, барих, арчлах зэрэг асуудлыг багтаасан төлбөртэй авто замын тухай хуулийг баталсан.
1968 оноос хойш авто замын салбар дахь хөрөнгө оруулалтын хэмжээ огцом нэмэгдэж, авто замын татварын орлогоос шатхууны татвар болон зам ашиглалтын татварын орлогыг авто зам байгуулах төслийн тусгай санхүүтэй болсон юм. 1964 онд Дэлхийн банк олон улсын сэргээн босголтын банкны тусламжтайгаар анх удаа авто замын хөдөлгөөний судалгааг хийж гүйцэтгэсэн. 1967 онд хурдны зам байгуулах 10 жилийн төлөвлөгөөг боловсруулж, 10 жилийн турш нийт 1800 км урт хурдны замыг барьж байгуулах урт хугацааны төлөвлөгөө боловсруулсан. Мөн 1969 онд хурдны замын барилгын ажил болон менежментийг хариуцах Солонгосын авто замын корпорац байгуулагдсан юм. 1970-ад оны эдийн засгийн зорилго аж үйлдвэрийн бүтцийг дэвшингүй болгож, орон нутгийн тэнцвэртэй хөгжлийг бий болгоход оршиж байв. Үүнтэй холбоотой авто замын чухал асуудал болон хурдны зам барих, орон нутаг бүсүүдийг холбох авто замын сүлжээг өргөжүүлэх байсан. 1971 онд олон улсын сэргээн босголтын банкнаас зээл авч авто замын суурь сүлжээ байгуулах төслийг хэрэгжүүлсэн. Энэ үеэр баруун, зүүн, өмнөд, хойд тэнхлэгийн улсын чанартай авто замын сүлжээний арга яс болох хурдны замууд ашиглалтанд орсноор хурдны замын шинэ нэрийн үе эхэлсэн юм. Ялангуяа 1970-ад онд ашиглалтанд орсон Кёмбу хурдны зам бол хамгийн их ач холбогдолтой зам юм. Кёмбу хурдны зам бол Солонгосын нийслэл Сөүл хот болон хоёр дахь том хот болох Пусан хотыг холбосон зам юм. Пусан хотод Солонгосын хамгийн том усан боомт байдаг бөгөөд экспортын бүхэл бараа таваар энүүгээр дамждаг. Нийт 428 км замыг 2 жил 5 сарын хугацаанд барьж ашиглалтанд оруулсан. Кёмбу хурдны зам ашиглалтанд орсноор зам тээвэрлэх хугацаа богиносож, тээврийн өртөг буурсан бөгөөд газар ашиглалтын хувьд ч их хэмжээний үр ашигтай гарсан. Одоо цагт ард иргэдийн амьдрал суух төв, аж үйлдвэр төвлөрсөн чухал зам болоод байгаа юм. Замын ачаалал ихтэй хэсгийн ачааллыг бууруулах, зам тээврийн үр ашгийг нэмэгдүүлэх зорилгоор хурдны замыг нэг урсгалдаа 6 игнэ бүхий болгож өргөжүүлэх төсөл хэрэгжүүлсэн. 1980-ад оны эдийн засгийн хөгжлийн төлөвлөгөөний гол зорилго нь эдийн засгийн тогтвортой суурийг бий болгох, халамжийн үйлчилгээг сайжруулах, амжиргааг дээшлүүлэхэд оршиж байсан бөгөөд үүнтэй холбоотой зам тээврийн чухал асуудал бол эрэлт хэрэгцээнд нийлүүлэн авто замын сүлжээг өргөдгөх, авто замын тээврийн нэгдсэн төлөвлөгөөг боловсруулах байлаа. 1980 он гарснаар автомашины тоо огцом нэмэгдсэн юм. 1970 онд 100 мянгаыг давж, 1985 онд үүнээсээ 10 дахин нэмэгдэж 1 саяас давсан. Автомашины тоо нэмэгдснээр зам тээврийн төвжирлийн асуудал үүсэх болсон бөгөөд энэ нь төрөл бүрийн нийгмийн асуудлуудыг араараасаа дагуулсан юм. Тиймээс эрэлт хэрэгцээнд тохируулан замын багтаамжийг нэмэгдүүлэх төслүүд хэрэгжиж эхэлсэн. Түүнчлэн авто замын сүлжээний үр ашгийг бүхэлд нь сайжруулахын тулд авто замыг зэрэглэлээр нь холбосон байсан хуучны тогтолцоог шинчилж, зэрэглэл хамаарахгүйгээр авто замуудыг хооронд нь холбох ажлууд хийгдсэн. Мөн хөдөө орон нутгийн орлогыг нэмэгдүүлэх, амьдрах орчныг сайжруулах зорилгоор орон нутгийн замын асфальтын хужилтын хувийг нэмэгдүүлж, орон нутгийн замуудыг сайжруулсан. Авто зам барихад хамгийн түрүүнд шаардлагатай чухал судалгааны мэдээлэл бол замын хөдөлгөөний эрчмийн судалгаа бөгөөд энэ нь 1982 оноос хойш анх удаа цахим шилжиж эхэлсэн юм. Мөн 1985 онд анх удаа замын мэдрэгч суйрлуулж, замын хөдөлгөөний тогтмол эрчмийн судалгааг гүйцэтгсэн. 1990-ад оны эдийн засгийн хөгжлийн зорилго аж үйлдвэрийн өрсөлдөх чадварыг бэхжүүлэх болон тэнцвэртэй хөгжлийг бий болгоход оршиж байсан ба авто замын үндсэн бодлого нь гол замын сүлжээг өргөтгөж тээврийн үр ашгийг сайжруулах зэрэг байв. Улсын аль ч цэгээс 30 минутын дотор хурдны замд нэвтрэх боломжийг бүрдүүлэх зорилгоор замуудыг өргөтгсөн. Түүнчлэн газар нутгийг өмнөд ба хойд өргөрөгт 7 тэнхлэгт, зүүн ба баруун өргөрөгт 9 тэнхлэгт хувааж гол замын сүлжээг байгуулсан юм. Энэ үед хурдны зам барих ажилд их хэмжээгээр хөрөнгө оруулалт хийсэн үе байсан юм. Зам барихад хүртээмжгүй байсан их усврыг бүрдүүлэхийн тулд хууль журам боловсруулж, авто замын суурь бүтцийн тусгай санхүүгийн хууль болон хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг татах тухай хууль батлагдсан. Авто замын дэд бүтцийн төслүүдийг эрчимжүүлж, төсвийг бүрэлдүүлэхийн тулд хувийн хвшлийн хөрөнгийг ашиглах боломжоор хангах зорилгоор хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг татах тухай хуулийг баталсан. Автомашины тоо өсөн нэмэгдсээр 1997 онд 10 саяыг холд авсан билээ. 1970 онтой харьцуулахад 100 дахин нэмэгдсэн байв. 2000 оноос өмнөх төрийн бодлого гол төлөв замын массын хувьд нэмэгдүүлэхэд чиглэж байсан бол 2000 он гарснаас хойш авто замын чанарыг сайжруулахад чиглэх болжээ. Улсыг тэнцвэртэй хөгжүүлэх, ард иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх нь үндсэн бодлогын зорилго байсан юм.
Авто замын салбарч мөн тэнцвэртэй замын сүлжээг байгуулах, чанартай зам барихад чиглүүлж байсан үе юм. Хотын замын хөдөлгөөний эрчим нэмэгдэхийн хэрээр зам улам ачаалалтай болж хотод амьдран суух хүмүүс нэмэгдэж хот тэлж томрохын хэрээр том хотуудад тулгуурлан хурдны зам барих ажлууд эхэлсэн юм. Үүнтэй зэрэгцсэн том хотуудын ачаалалтай замыг сайжруулах төслүүд идэвхтэй өрнөж байлаа. Авто замыг илүү үр ашигтай ашиглахын тулд ITS төслүүд ч бас эхэлсэн юм. 2000-ад онд анх удаа хувийн хэвшлийн хөрөнгөөр Сөүл болон Ёнжун арал дээр Инчоны олон улсын нисэх буудлыг холбосон 36.5 км урт Инчоны нисэх буудлын хурдны зам ашиглалтанд орсон. Хурдны замын эзэмшил засгийн газарт байх боловч үйл ажиллагаа менежментийн хувийн аж ахуйн нэгж болох шинэ нисэх буудлын хурдны зам ХХК-д 30 жилийн хугацаатаагаар эрхийг өгсөн. Хувийн хэвшлийн тогтвортой орлогыг баталгаажуулахын тулд тодорхой хэмжээний орлогыг засгийн газараас баталгаа гаргах MRG тогтолцоог нэвтрүүлж MRG тогтолцоог нэвтрүүлснээс хойш олон тооны хувийн компаниудын оролцоо нэмэгдэж засгийн газар энэ жишгээр олон дэд бүтцийн төслүүдийг хэрэгжүүлсэн. 2010 онд нийслэл Сөүл хотыг даган төвлөрсөн төр захиргааны байгууллага хүн амыг хотоос гаргаж тараах, газар нутгийг тэнцвэртэй хөгжүүлэх нь төрийн даалгавар болоод байлаа. Энэ үед газар нутгийг тэнцвэртэй хөгжүүлэхийн тулд төр захиргааны байгууллагуудыг хөдөө бүсэд шилжүүлэх захиргааны нэгдсэн хот ба нийслэлийг даган төвлөрсөн 175 төрийн байгууллагыг хотоос нүүлгэн шилжүүлэх шинэ хот байгуулалтын төсөл. Төрөлжүүлсэн бүсчлэлийг тогтоож, аж үйлдвэр, аж ахуйн нэгжүүдийг төвлөрүүлсэн аж үйлдвэрийн хотыг байгуулж, үүнд шаардлагадах авто замын суурь бүтцийг нэмэгдүүлсэн. ITS төслөж идэвхтэй хэрэгжиж хурдны замууд 100% ITS-тэй болсон. 2019 онд бүртгэлтэй автомашины тоо 20 саяар тоологдох болсон нь 2 хүн тутамд 1 автомашин ногдох хэмжээнд хүрээд байв. Мега хотуудын замын хөдөлгөөний ачааллын асуудал улам гүнзгийрч үүнийг шийдвэрлэх зорилгоор авто замын төслүүд хэрэгжиж байв. Үүний нэг жишгээр нийслэл хотын тойрог замын сүлжээг байгуулж эхэлсэн юм. 2020 он буюу одоогийн байдлаар авто замын урт нийт 120 мянган орчим километр, асфальтын хүчилтэй зам 94% эзэлж, ETS нь 85% түгээгдсэн байна. ITS-ийн хувьд хурдны замуудад бүгд нь байгуулагдаж дууссан бол хурдны бус замуудын 25% орчимд байгуулагдсан байна. Хотын авто замын 11% байгуулагдсан байна. Авто замын салбарын төсөв нийт 7 их 80 воныг бүрдүүлдэг бөгөөд авто замын барилгад 53%, авто замын судалгаа шинжилгээнд 21 тэрбум вонтой тэнцэх хөрөнгө оруулалт хийгддэг. 7 жилийн дараа буюу 2040 он гэхэд нийт нутгийн хэмжээнд 30 минутын дотор хурдны замын уулзурт нэвтрэх бололцоо бүхий авто замын сүлжээг хөгжүүлэх төлөвлөгөөтэй байна. Түүнчлэн жолоочгүй автомашины 90 үед бэлтгэж дижитал авто замын сүлжээг байгуулахаар зэхэж байна. Авто замын салбар дахь замын хөдөлгөөний бодлогыг танилцуулъя. Маш олон төрлийн бодлого төлөвлөгөөнүүд байдаг хэдий ч тэр дундаас хамгийн чухал бодлогыг танилцуулах гэж байна. Энэхүү материалыг цаг хугацааны дараалалаар нь эмхэлсэн болно. Замын хөдөлгөөний орчин нөхцөл хувьсгын зэрэгцээ голлох бодлого төлөвлөлт мөн хувьсан ирсэн. 1960 он, 1970 он, 1980 онуудад авто замын суурь бүтцийг нэмэгдүүлэх бодлого түлхүү хэрэгжүүлж байсан бол 1990 оноос эрэлт хэрэгцээг зохицуулах бодлого, 2000 оноос ашиглалтын үр ашгийг нэмэгдүүлэх бодлого, 2010 оноос хойш зам тээврийн тогтолцоог ухаалаг хэлбэрт шилжүүлэх бодлогууд голлож ирсэн. Эдийн засгийн өсөлттэй уялдаад автомашины тоо нэмэгдэж, хот руу чиглэх хүн ам өсөж, барилга байгууламж нэмэгдэхийн хэрээр замын хөдөлгөөн ачааллаад ахав болсон. 2018 онд замын хөдөлгөөний ачааллын зардал ДНБ-гийн 3.6% хүрсэн судалгаа гарсан. 1987 онд хотын замын хөдөлгөөнийг сайжруулах тухай хууль хэрэгжиж улмаар уг хуулинд үндэслэн замын хөдөлгөөний эрэлт хэрэгцээний удирдлагын тогтолцоонуудыг бий болгосон. Хөдөлгөөний давхардал үүсгэж буй шалтгааныг тодорхойлж, нөлөөллийн судалгаа шинжилгээг хийж, шийдвэрлэх арга замыг эрэлхийлж, замын хөдөлгөөний нөлөөллийн үнэлгээний тогтолцоо ба шалтгааны гол хүчин зүйл бүхий этгээд нийгэмд учирч буй хор хохирлыг нөхөн төлөвлөх, замын хөдөлгөөнд нөлөөлөгчийн нөхөн төлбөрийн тогтолцоог хэрэгжүүлсэн. Түүнчлэн хотын төвийн бүсэд нэвтэрч буй автомашинд татвар ноогдуулах, ачааллтай бүсэд зорчих тогтолцоо, хөдөлгөөний ачаалал хамгийн их байдаг бүсүүдийг тогтоож, эрэлт хэрэгцээг нь судлаж байх замын хөдөлгөөний тусгай хяналттай бүс заах тогтолцоог хэрэгжүүлсэн. 2000 онд хурдны замын хөдөлгөөний ачаалал ихтэй газруудад зөвхөн олон хүн тээвэрлэж яваа тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх тусгай эгнийг тогтоож, 2000 онд хурдны замын хөдөлгөөний ачаалал ихтэй газруудад зөвхөн олон хүн тээвэрлэж яваа тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх тусгай эгнийг тогтоож, замын хөдөлгөөнд оролцож буй хувийн тээврийн хэрэгслийг бууруулах үр дүнд хүрсэн байна.
2000-ад он гарснаар замын хөдөлгөөний ачааллын мэдээллийг шууд дамжуулдаг мэдээллийн системтэй болсон. Зөвхөн замын хөдөлгөөний ачаалал гэлтгүй энэхүү системээр боловсруулагдаж шинжилгээ хийгдсэн хөдөлгөөний эрчмийн судалгаа болон зам нэвтрэлтийн судалгааны мэдээллийг зам тээвэртэй холбоотой төрөл бүрийн бодлого төлөвлөгөө боловсруулахад ашиглаж байна. Замын хөдөлгөөний мэдээллийн системийн тухай дараагийн хичээлээр танилцуулах болно. Мэдээллийн системийн нэг хэсэг болох улсын зам тээврийн мэдээллийн нэгдсэн системийг зургаар харуулж байна. Мэдээлэл цуглуулах, боловсруулах, тайлан бэлтгэх дараалал болон процессыг харуулсан байна. Системээс замын хөдөлгөөний мэдээлэл, зам тээврийн ослын мэдээлэл, авто замын байршлын мэдээллийг авах боломжтой. Сүүлийн үед бий болоодгүй тээврийн хэрэгслийг хуваалцах арга мөн замын хөдөлгөөний аргачлал болон эрэлт хэрэгцээнд чухал үүргийг гүйцэтгэх болсон гэж бодож байна. Энэхүү үйлчилгээнүүдийн хувьд цаг ирэх тусам олон газруудад дэлгэрч, үйлчлүүлэгч хэрэглэгчдийн тооч нэмэгдэх хандлагатай байна. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын бодлогыг танилцуулъя. Эдийн засгийн өсөлтийн хамтаар 1970-ад оны сүүлээс автозамын дэд бүтц хангалтгүй байхад автомашины тоо огцом нэмэгдснээр зам дээр осол гарах нь нэмэгдсэн юм. Ялангуяа 1988 оны Сөүлийн зуны олимпийн наадмаас шалтгаалan тээврийн хэрэгслийн тоо 1 саяас хэтэрж огцом нэмэгдсэн. Зам тээврийн ослууд ч яг энэ үеэс нэмэгдэж эхэлсэн. 1991 онд зам тээврийн ослоор индексийн тоо 13429 хүнд хүрч хамгийн өндөр хэмжээнд хүрсэн. Энэ бол нэг жилийн дотор нас барсан нийт 100 хүн тутмын 6 нь зам тээврийн ослоор нас барж байгаа өндөр үзүүлэлт юм. Тиймээс 1979 онд замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг баталж 1983 онд зам тээврийн ослыг бууруулах улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын ерөнхий төлөвлөгөөг боловсруулж 1988 оноос зам тээврийн ослын мэдээллийг захимжуулах ажил эхэлсэн юм. Зам тээврийн ослыг бууруулах зорилгоор зам тээврийн осол их гардаг газруудыг тогтоож, хяналт тавих, улсын хэмжээнд зам тээврийн ослыг бууруулах, аян өрнүүлэх, хяналтын тоног төхөөрөмжийг ашиглах, сурагч, тээврийн жолооч нарт зам тээврийн аюулгүй байдлын сургалтыг албан болгох зэрэг арга хэмжээнүүдийг хэрэгжүүлсэн. Түүнчлэн аюулгүй бүсийг тогтмол зүүж хэвших, хөгшөд хүүхдүүдэд зориулж, замын аюулгүй бүс тогтоох зэрэг арга хэмжээ авчээ. 2019 онд нийгэмд эзлэх хөгшин настай хүмүүсийн хувь нэмэгдснээр эдгээр хүмүүс зам тээврийн осолд орох эрсдэл нэмэгдэж, улмаар 75-аас дээш насны жолоочийн эрхийн хугацааг 5 жилээр сонгодог байсан бол 3 жилээр сонгох, 70-аас дээш насныхны жолооны эрх шинжлэх шалгалтанд хамруулж эрхийг нь сонгох тогтолцоог нэвтрүүлсэн юм. Зам тээврийн аюулгүй байдлын мэдээллийн систем байгуулсан нь TCS, TASS, TMACS зэрэг системүүд юм. Зам тээврийн ослын шинжилгээний систем болох TASS нь зам тээврийн аюулгүй байдалтай холбоотой ерөнхий систем гэж хэлж болно. Замын цагдаа, даатгал, төрийн бус байгууллага, холбоо зэрэг зам тээврийн ослын мэдээлэл цуглуулах, нэгтгэх, шинжилгээ хийх, зам тээврийн аюулгүй байдлын бодлого төлөвлөлтөнд ашиглах мэдээллээр хангах систем юм. Зам тээврийн корпорац нь цагдаагийн ерөнхий газрын захиалгаар энэхүү системийн үйл ажиллагааг хариуцаж ажилладаг. TASS системдэр үүсч буй мэдээллүүд дараах хүснэгттэй адил байна. Зам тээврийн ослоор нас барагчдын тоог зам тээврийн аюулгүй байдлын бодлоготой харьцуулсан зураг байна. Зурагнаас харж байгаачлан 1980-ад оны сүүлээр нас барагчдын тоо огцом нэмэгдэж 1991 оноос хойш багаар буурах хандлагатай байгаа хэдий ч одоо ч гэсэн энэ тоо өндөр хэвээр байна. Зам тээврийн ослын эсрэг тууштай тэмцэж байна. Хөгшөд хүүхдүүдийг хамгаалах бүс, хяналтын камер, сүүлийн үед тодорхой цэгүүдэд хяналт шалгалтуудыг идэвхтэй хийж байна. Автобусны зогсоолын аюулгүй байдлын хаалгад цэцэрлэгээс ахлах сургууль хүртэл тухай бүртэн замын хөдөлгөөний зохицуулт хийгдэж байна. Автобусны зогсоолын аюулгүй байдлын хаалга цэцэрлэгээс ахлах сургууль хүртэл тухай бүртэн замын хөдөлгөөний зохицуулт хийгдэж байна. Нийтийн тээвэр бол энгийн иргэдийн хөл дүүжлэх унаа болсон чухал салбар юм. Сөүл хотын хувьд нийтийн тээврийн хэрэгсэл болох автобусны зорчилт 24% эзэлж байна. Нийтийн тээвэр нь үйлчлүүлэгчтэй 5 тухаар хангах ёстой байдаг ч хөлөмжийн ялгаруултыг бууруулахад ихээхэн хувь нэмэр оруулдаг. Засгийн газар иргэдийн хувийн унаагаар бус нийтийн тээврээр үйлчлүүлэхийг идэвхжүүлэх зорилгоор 2005 онд нийтийн тээврийн ашиглалт хөгжүүлэлтийг хуульчилж, үүний дагуу улсын нийтийн тээврийн ерөнхий төлөвлөгөөг боловсруулсан. Өмнө дурдж байсанчлан улсаас боловсруулсан ерөнхий төлөвлөгөөнд үндэслэн орон нутаг төлөвлөгөөгөө боловсруулдаг тогтолцоотой. Мөн 2004 онд нийтийн тээврийн бодлогын үнэлгээний тогтолцоо, аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны үнэлгээний тогтолцоо зэрэгийг нэвтрүүлж, улсаас орон нутгийн хэрэгжүүлж буй нийтийн тээврийн бодлого болон тээвэрлэгч аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд үнэлгээ, шалгалтуудыг хийж зэрэглэл тогтоосноор бодлого хэрэгжилтийн үр ашгийг тодорхойлох ажлууд хийгдсэн. Автобус тээврийн компани гол төлөв хувийн хэвшил байх бөгөөд ашиггүй үйл ажиллагаа, автобусны насжилт гэх мэт асуудлууд ар араасаа цоврч байлаа.
Ийм Сөүл хотоос нийтийн тээврийг сайжруулах бодлого хэрэгжүүлж автобусны чиглэл шинжлэх, төсвийн дэмжлэг олгох бодлогыг хэрэгжүүлсэн юм. Сөүл хот нь чиглэл, тарифын хэм хэмжээг тодорхойлж, хувийн автобусны компани нь норм стандартын дагуу үйл ажиллагаа явуулж, автобусны орлого Сөүл хотын дансанд төвлөрч, Сөүл хот автобусны компани үйл ажиллагааны алдагдлыг нөхөн төлбөрөөр баталгаажуулж өгдөг тогтолцоо юм. Автобусны үн тарифыг шинжилсэн бөгөөд нийслэл хотын бүсэд дамжин суух тогтолцоог нэвтрүүлсэн юм. Нийслэл хотын бүс дотроо автобус, метро зэрэг дамжин суух бүрт суур үн төлдөг байсан хуучин аргыг халж, оронд нь дамжин сууж буй тээврийн хэрэгсэл, дамжин суусан тооноос хамаарахгүйгээр нийт туулсан замын хэмжээгээр төлбөр төлдөг тогтолцоо юм. Энэ нь үйлчлүүлэгчдийн тээврийн хэрэгслийн үн тарифын дарамтыг бууруулж өгсөн. 2014 онд нэг картаар улс орны аль нэг цэгт нийтийн тээврээр үйлчлүүлэх боломжтой болсон билээ. 2006 онд BIS, BMS зэрэг автобусны мэдээллийн үйлчилгээг нэвтрүүлж, тусгай замын автобус, BRT, дамжин суух терминал зэргийг барьж байгуулсан. Хөгшөд хүүхдүүд болон алслагдсан бүс нутгийн зам тээврийн үйлчилгээг сайжруулах зорилгоор нам давхрын автобус, тусгай тээврийн хэрэгсэл, алслагдсан чиглэл тээвэрлэх тогтоол, халамжийн такси зэрэг үйлчилгээнүүд бий болсон. Алслагдсан чиглэл тээвэрлэх тогтоол нь нийтийн үйлчилгээний хязгаарлагдмал алслагдсан бүс нутагт автобусны чиглэлтэй байх зорилгоор орон нутгийн засаг захиргаанаас автобусны компанид чиглэлд явахыг даалгаж, алдагдлын нөхөн төлбөр олгодог тогтолцоо юм. Халамжийн такси бол таксины үнийг хотод үйлчлэх үнээс доогуур тогтоож, мөн орон нутгаас алдагдлыг нөхөн олгодог тогтолцоо юм. Нийтийн тээврийн мэдээллийн системийн хувьд Топис болон Тэйго зэрэг нь түгээмэл систем юм. Тэйго системийн дараагийн хичээлээр дэлгэрэнгүй танилцуулах болно. Топис нь Сөүл хотын зам тээврийн удирдлагын систем, автобусны удирдлагын систем, автобусны мэдээллийн систем, автомат хяналтын систем зэргийн үйл ажиллагаанд шаардлагатай мэдээллийг цуглуулах, боловсруулах зэрэг зам тээврийн бүхэл нөхцөл байдлыг нэгдсэн зохицуулалт хийж удирддаг зам тээврийн мэдээллийн систем юм. Нийтийн тээврийн байршил, зогсоол дэрэх цаг, мэдээлэл зэргийг ухаалаг утасны аппликейшн, интернет, мобайл веб зэргээр дамжуулан хүргэдэг. Тусгай замын автобус, автобусны зогсоол дээрх автобусны мэдээллийн систем байна. Сөүлийн галт тэрэгний өртөө буудал дээрх дамжин суух терминал байна. Энэ хэсэгт автозамын барилга, зам тээврийн бодлого төлөвлөгөөнүүдээс үүссэн үр ашгуудыг эмхтгэж, эдгээр бодлогууд амжилттай хэрэгжихэд нөлөөлсөн хүчин зүйлүүдийг тайлбарлая. 2020 он одоогийн байдлаар 1970 онтой харьцуулахад хүн амын тоо 1.6 дахин, автомашины тоо 187 дахин, нэг хүнд ногдох орлогын хэмжээ 13.8 дахин нэмэгдсэн байна. Харж байгаачлан автозамын дэд бүтэц өргөжөж нэмэгдэх нь эдийн засгийн өсөлтөнд шууд нөлөө үзүүлсэн байна. 2020 он одоогийн байдлаар 1970 онтой харьцуулахад автозам 2.8 дахин нэмэгдсэн бөгөөд асфальтын хүчилтэй автозам 94%, ETC түгээлт 85.2% хүрч 30 минутын дотор хурдны замын уулзурт нэвтрэх боломжтой хот суурин газрын эзлэх хувь 89% хүрсэн байна. Энэ хугацаанд замын хөдөлгөөний эрчмийн хувьд Кёмбу хурдны замын хувьд ойролцоогоор 77 дахин нэмэгдсэн үзүүлэлттэй байна. Зам тээврийн үйлчилгээг сайжруулах нь ард иргэдийн амьдрал ахуйг сайжруулахад чухал ач холбогдолтой. Улсын хэмжээнд бүх төрлийн үйлчилгээг нэг өдрийн дотор авах боломжтой болж амьдрах орчин нөхцөл сайжирсан. Хүн амын дийлэнх нь 30 минутын дотор хурдны замын уулзурт нэвтрэх боломжтой болж, зам тээврийн осолж мэдэгдэх хэмжээнд буурж өмнөхтэйгээ харьцуулахад зам тээврийн аюулгүй нөхцөл байдал бүрдсэн гэж хэлж болно. Нийтийн тээврийн хувьд мөн аль ч цэгээс 10 минутын дотор хүрэх боломжтой болж, нийтийн тээврийн үйлчилгээ хүрдэггүй байсан алслагдсан газарт хүртэл хамгийн наад замын үйлчилгээг нэвтрүүллээ. Өртөг зардал багатай нийтийн тээврээр үйлчлүүлэх боломжтой боллоо. Зам тээвэртэй холбоотой бит болон бит бус олон төрлийн саад бэрхшээлүүд сайжирсан байна. Замын хөдөлгөөний мэдээллийн үйлчилгээ өргөжж, замын нөхцөл байдал, дэд бүтэц, тээврийн хэрэгсэл зэрэгтэй холбоотой мэдээллийг хаанаас ч шууд хүлээж авах боломжтой болж, чиглэл тодорхойлох, нийтийн тээврийн захиалга, тасалбар худалдаа зэргийг гар утаснаас хязээж хаанаас ч хийх боломжтой боллоо. Энэ мэд үр ашгийг бий болгосон хүчин зүйл бол бодлого хэрэгжүүлэх суурь болсон тохирсон хууль төлөвлөгөөний тогтолцоог бүрдүүлж чадсанд байгаа юм. Хууль эрх зүйн орчин бүхий л салбарыг ялгалгүй наривчилж боловсруулагдсан бөгөөд бодлого төлөвлөгөөний хэрэгжилтийг хуулийн дагуу төр захиргааны төв байгууллага нь ерөнхий чиглэл, зорилгыг тодорхой.
орон нутгийн засаг захиргаа бодлого, арга хэмжээг боловсруулж, хэрэгжилтийг хариуцж, эдгээрийн үүрэг хариуцлага нь тодорхой байсан явдал нь өөрөө амжилтын хүчин зүйл болсон гэж бодож байна. Бодлого төлөвлөлт хэрэгжилт гэлтгүй үр дүнг үнэлгээ хийх тогтолцоог нэвтрүүлснээр бодлогын сул талуудыг нөхөх цогц тогтолцоог бүрдүүлж өгснөөрөө утга төгөлдөр болж байгаа юм. Засаг захиргааны нэгжийг бодлогын чиглэлтэй уялдаа холбоотойгоор зохион байгуулж ажил үргийг хуваарлсан бөгөөд нөхцөл байдал өөрчлөгдөхөд гол газар хэлтсийн бүтцийн өөрчлөлт хийх, шинээр байгууллагатай шуурхай ажиллах нь мөн амжилтын хүчин зүйл гэж дүгнэж байна. Мөн төрийн бодлогын байгууллага хоорондын хамтын ажиллагааны тогтолцоож ихээр хувь нэмрээ оруулсан бөгөөд цахим засгийн газрын ачаар буюу төрийн цахимжуулалтын үр нөлөөгөөр бодлого боловсруулах үйл ажиллагааг илүү үр ашигтай болгоход үнэлж баршгүй хувь нэмэр оруулсан юм. Хөрөнгө санхүүжилтийн тухай танилцуулъя. Хөрөнгө мөнгө байхгүй бол хичнээн сайн бодлого байгаад ч боддоор хэрэгжүүлэх боломжгүй. Авто замын салбарт хөрөнгө оруулалт хийх тусгай санхүүгийн механизм, хувийн хэвшлийн хөрөнгө оруулалт, нийгмийн зардлууд зэрэг олон төрлийн их усүрийг ашигласан. Бодлого боловсруулалтанд ашиглах өгөгдөл мэдээллийг улсаас судалгаа хийж мэдээллийн сан байгуулж, улсын төсөл төлөвлөх. ТЭЗУ судалгаа хийхэд эдгээр нээлттэй мэдээллийг ашиглах нь төсөл бодиттой найдвартай болж чаддаг. Түүнчлэн эдгээр өгөгдлийн платформ байгуулж мэдээллийг нэгтгэж хуваалцах боломжоор нь хангаж өгсөн нь маш оновчтой ажил болсон юм. Мэдээлэл харилцаа холбооны технологиг зам тээврийн салбартай холбож шинэ технологи бүтээж бодлого төлөвлөлтөнд ашигласан нь ирээдүйд чиглэсэн бодлого төлөвлөгөө хэрэгжүүлэх боломжийг олгосон юм. Судалгаа шинжилгээний салбарт их хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн нь мөн маш их хэрэгцээтэй байсан гэж бодож байна. Түүнчлэн хувийн хэвшилд төрөөс үзүүлэх дэмжлэгч энэхүү бодлого төлөвлөгөөнүүдэд амжилттай хэрэгжих нэгэн чухал хүчин зүйл мөн байсан юм. Баярлалаа.